Манай улсын хэмжээнд эрчүүдийн эрүүл мэндийн асуудал тулгамдсан асуудлуудын нэг болоод байна. Энэ нь эрүүл мэндийн боловсрол бага, архи тамхины хэрэглээ, эрүүл мэндэд хандах хандлага зэрэгтэй холбоотой. Ялангуяа эрчүүдэд зориулсан эмнэлэг дутмаг, мөн сэтгэл зүйн айдас, санаа зовох, өчигч зэрэг шалтгаанаас болж эрчүүдийн дунд нөхөн үржихүн өвчлөл хүндрэх тохиолдол их байдаг байна. Манай аймагт эрэгтэйчүүдийн нөхөн үржихүн чиглэлээр үйл ажиллагаа явуулах албан ёсны зөвшөөрөлтөй нэг эмнэлэг байдаг. За Ашид эрэгтэйчүүдийн эмнэлэг нь 2018 оны 5 дугаар сараас эхлэн эрэгтэйчүүдийн бөөр шээсний суваг, давсаг шээсний замын эмгэгүүд түрүү булчирхай нөхөн үржихүн эргэтэн тогтолцоотой холбоотой өвчин эмгэгийг онцлох, эмчлэх тусламж үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Тус эмнэлэг үйл ажиллагаа явуулж эхэлснээс өнөөг хүрэх хугацаанд 700 гаруй иргэнд өслөг онцлогоо хийж 17 нэр төрлийн өвчлөл оншилсноос түрүү булчирхаан өвчлөл нийт үзлэгийн 36%-ийг, бэлгийн замаар дамжих халдвар 16.6%-ийг тус тус эслэж байгааг хэлж байна. Одоо ингээд 9 сартаагаас 87 насны хүн хамрагдсан байна. За эндээс бид нар ингээд 15 наснаас 45 насны хооронд бол бэлгийн замаар дамжсан хурц өрсөлүүд нь элбэг байна, хандцсан гэдэг эхэлсэн. За бид нар ингээд хувилаад үтцсэн байгаа байхгүй юу? За энэ бэлгийн замын өвчин яагаад юм гэхээр 34% нь одоо зак хөтөн байгаад байна. Микоплазм, халамидын халдварууд 10%, за тэмбүүгийн халдвар гэдэг 18%. Тэгэхээр энэ нь бол бэлгийн замын хувьд бол айгүй өндөр тоо. Одоо зөвхөн манай эмнэлэгт хандсан бааш хандаагүй чухам цаана ямар шалтгаантай яаж явж байгааг бол бид нар мэдэхгүй байна бэлгийн зам. А зүгээр урологийн өвчлөлүүд дээр одоо эрэгтэйчүүдэд төрөө булчирхай өвчлөл дээрээ ингээд үзэхээр нийт үзлэх юм нь 36% нь масс нь ерөөсөө ингээд төрөө булчирхай дээр архаг өрөвслэж болж байна, хоргоо томрлож болж байна, хортой хавдар нэж 36% нь бол ингээд хамрагд. Мөн сүүлийн үед 17-оос 30 насны залуучуудын дунд бэлэг эрхтэнд хийсэн гадны биетийн үр өсөл онцлогдож байна гэлээ. Тодорхойлбол эмнэлгийн бус нөхцөлд мэргэжлийн биш хүмүүсээр бэлэг эрхтнээ томруулах зорилгоор вазлин шахуулснаас болж эд эрхтнээрээ хохирох тохиолдол гарч байгааг онцлон анхааруулж байна. Вазлин гэдэг зүйл өөрөө наалтдаггүй, одоо эмнэлгийн хэлээр бол бид нар ойлыг гаргануулаа гэж хэлээд байдгийн. Тэгэхээр ингээд нөгөө өөрөө задардаг. Яг тухайн үедээ хийлэгч зүгээр ээж болно. Эхний нэг жил. За нэг жилээс хойш ингээд задардаг. Өөрөө задраад гойждог, халдвар ордог, үр өсөл үүсгдэг. Энэ халдвар болоод даамжраад ирвэл барас нөгөө цуснд нян өрчих бодлоо сепс болж магадлал өндөртэй. Тэгэхээр энэ тал дээр ингээд өөртөө болгоомжтой хандаач, эмнэлгийн бос нөөцөлд хориотой зүйл хийгээд байна. Эцэг эхчүүд үр хүүхдийгээ яагаад энэ юу болчих вэ гэдгийг тэр талаар сайн ярилцаж асууж байгаа чи. Бэлэг эрхтний хувьд бол хүн ингээд тэр хэмжээндээ сэтгэл ханамжгүй байх зүйл биш ээ. А үнэхээр одоо хэцүү эрхтэнтэй жижиг юм уу асуудалтай эрхтэнтэй бол эмнэлгийн мэргэжлийн хүнд нь хандах хэрэгтэй. Эрэгтэйчүүд нөхөн үржихүйн асуудлаар эмчид хандхаасаа санаа зовох, эмийн сангаас дур мэдэн эм авч хэрэглэх, бусдын амд амжсан яриагаар хар бор аргаар эмчлэхийг оролдох зэрэг шалтгаанаар цаг алдаж өвчнийг хүндрүүлж өөрийн эрүүл мэндэд эрсдэл учруулж байна. Тиймээс таны биед ямар нэгэн зовир илрээгүй байсан ч гэсэн мэргэжлийн эмчид хандан урьдчилан сэргийлэх хүслэгт тогтмол хамрагдах нь таны эрүүл мэнд болоод эдийн засагт чухал ач холбогдолтойг онцоллоо. Мөн эцэг эхчүүд бага насны болон шилжилтийн насны хөвгүүдэд анхаарал тавьж эмчийн үзлэгт тогтмол хамруулж авах шаардлагатайг эмч зөвлөж байна. За бага насны хүүхдүүдийн хувьд ээжүүд ингээ хүүхдүүдээ нэг шалгачих хэрэгтэй. Миний эрэгтэй хүүд маань төмсгөнд байна уу? Хоёр төмсгөнд байгаад байна уу? А хойшоо шамраа ирсэн бүрэн шамлагдаад байна уу? Шамдалж чадахгүй боломжгүй бол нэг удаа эмч дээрээ хандаад үзүүлчих болно шүү дээ хүүхдийн. Хүүхдийн яраа эмч хаан ч гэдгийг аль ч эмчэд хандаад үзчихэл бүгдээр их анхны үзлэгийг бол хийчихнэ. За магадгүй энэ 25-аас дээш насны ч юм уу, за 17-оос дээш насны бэлгийн амьдралд идэвхтэй оролцож байгаа хүмүүс бэлгийн замын халдвар төвчин битгий аваач. Аа эрсдэлтэй бахлах битгий хийгээч, гэр бүлдээ үнэнч байгаа чи. Хэрвээ ямар нэгэн тохиолдлоор хамтрагч байдгүй мó гэр бүлээс гадуур харилцаанд орох гээд байвал бэлгэвч гэдэг зүйлийг байнга хэрэглэж заншаач гэдэг зүйлийг ингэж шийдэл бүр ингэ дахин дахин хэлмээр байгаа байхгүй юу. За 45-аас дээш насныхандаа юу гэж хэлэх гээд байна? 50-аас дээш насныхандаа юу гэж хэлэх гээд байна? Танд ямар нэгэн байдлаар шээс чин задгарах гээд байгаа юм уу? Эсвэл ямар нэгэн байдлаар хүчилж шээгээд байна уу? Шүн бос шээгээд байна уу? Ийм тохиолдол байгаад байх юм бол нэг удаа ч гэсэндээ тэр яхад нь харуулчаач, хавдрын маркероо өгчөөч, түрүү булчирхай дээр асуудал байгаа юм шүү гэдгээ ирээд нэг онцлуулах шаардлага гаргачаач. Ийм зүйлүүдийг ингээд ингээд шат шатандаа ингээд арга хэмжээгээ өөрсдөөсөө шалтгааллах зүйлээ авчвал өвчин маань даамжрахгүй. Заавал мэс заслалын арга хэрэглээд авахгүйгээр нөгөө хортой гэдэг хавдар чинь бусад эрхтэнд өсөрхийлээд авахгүйгээр ийм зүйлүүдийг авах айгүй бүрэн боломжтой. Түрүү Булжирхаан архаг өрөвсөл өвчний шалтгааны дийлэнх нь бэлгийн замын халдварын улмаас буюу оншилгоо эмчилгээ дутуу болон буруу хийгдсэнтэй холбоотойгоор үүссэн эмгэг зонхилж байна. Тиймээс нийгэмд болон өсвөр насны залуучуудад бэлгийн замаар дамжих халдварт өвчнөөс сэргийлэх, ухуулан таниулах ажил нэн шаардлагатай байгааг онцоллоо.